Сайн бацгаана уу? Go Women-ийн сурвалжлага баг үндсэн цэцэрлэг төрөлнгээс мэдээлэл хийж байна. За яг одоо өглөөний 7 цаг 43 минут болж байна. Өглөө 6 цагаас эхлээд үндсэн цэцэрлэг төрөлөнд өнгөө фитнес хийдэг байгаа. Олон нийтэд нээлттэй. За тэгэхээр одоо бид тасгалжуулагч Саруул Хаттай уулзаад байна. Сайн байна уу? Сайн байна уу? Өглөөний минь. За өнөө фитнесийн одоо олон нийтэд нээлттэй энэ эрүүл мэндийн тустай энэ үйл ажиллагааг нь хизээс эхэлсэн бэ? Санаачлал нь яаж гарсан бэ? Бид нар 3 сараас эхэлсэн. Өнгөө фитнес гэдэг бид нар өөрснөө байгуулгаа тэр хүмүүс. За тэгэд манай залуучууд яаж сэтгэсэн бэ гэхээр тэртээ тэргүй энэ дэлхийн нийтээр коронавирус гараад бүгд уналтанд ороод айгүй хэцүү. Монгол хүн ч гэсэн айгүй нөлөөлж байгаа болохоор яагаад бид нар ийм цагт хэцүү үед нэг хайрлж болдго юм бэ? Яагаад ийм үед зүгээр мэддэг юмаа зүгээр үнэн сэтгэлээсээ нэг нэгэндээ заагаад өгч болдго юм бэ? Яагаад монгол хүмүүс яг ийм цагт хамтдаа байж болдго юм бэ? Яагаад бүх зүйлийг яг эрүүлэр бүх зүйлийг хамтдаа шийдэж болдго юм бэ? Гэсэн хэднээс эрүүл мэнд, эрүүл амьдралын хэм маяг, за дээрээс нь нийтийн биеийн тамир энэ дэр суурилсан тэр орж ирсэн байна. Өглөө одоо 6 цагт ирж байгаа хүмүүст та ямар зөвлөгөө өгөх вэ? Өглөө цайгаа уугаа гарах уу? Тараад бас юу идэж уух вэ? Тэр талаар зөвлөгөө өгөхгүй юу? Өнгөө фитнесээс бид нар утгагүй бүр ингээд ерөнхийдөө бол хоолны лайвд оруулж өгдөг. Хоолыг маш сайн одоо юу гэдэг юм зэгцэлж оруулж өгдөг байгаа. Лайв хичээлээр болохоор дандаа хоолны мэрэгчлэн за нуруу нуусны хэмж гэдэг жишээний ийм мэрэгжлийн хүмүүсийг оруулж өгдөг. Утгагүй бид нар группигэндээ одоо өнгөө фитнесийнхэндээ хоолны мэдээллийг өгнө. За мэдээж өглөө гарахтаа бол хов хоосон гарч болохгүй. Ходоодондоо хоосон бэлтгэлээ хийн гэдэг бол бас болохгүй. Тийм болохоор нүүрс ус уургийг баг зэрэг хэрэглэж явах хэрэгтэй. Бид нэгдээ 3 онц байна. Тэгээ бүр лайваар нэгдээ 3 сар болж. Одоо фитнест болохоор нэг 250 гишүүн байгаа биднэрт. Тэгээд лайвыг минь үзэж байгаа бас 1000 монголчууд энд хэсэдэг та. Яг одоо аавч чадчихсан. Болохгүй байсан ч хичээл шүү, окей? Яваа. Ямар насны хүмүүс оролцох боломжтой? Манайх чинь тэгэл 8 наснаас 80 насны хүмүүс хүртэл. Тэ. Айгуу гоё байгаа шүү дээ. Яг одоо энэ цэцэрлэг төрөлөнд хизээ хүртэл фитнесээ зохион байгуулах уу? Бид нар жоохон хүүтгэл байхаа 10 сарын дундуур ч юм уу. Бид нар яг тийч байж болох хэмжээнд л очиод байна да. Тэрнээс хойш болохоор уг нэг заалтаа болчих болох юм. Том шиг заалтаа болчих юм бол өөрөнгөс студентэйгээ тэндээ монгол хүмүүсийн эрүүл мэнд амьдралын төлөө цаашдаа хүчин зүтгэх юмсан гэсэн тийм бодолтой байгаа. Өвөл болохоор ч хүүтэн шүү дээ. Тэгэхээр нэг заал аваад тэргээ студ маягаар төгчүүлээд тэгээд хүмүүстэй лайв хичээл ороод бид нар нэр өнгөө фитнесийг нь яасан гэхээр 2 сар хагасны дотор дээдл нь 27.8 30 кг-ыг хасч чадсан байдаг шүү дээ. Тэгээ бид нар нэг өөхөө хэмжигдсэн байхгүй хассан одоо нэг өөхийг гэсэн чинь килограммаар биш тоноор ярих юм байлаа. Нэг ингээ хэдийг л хассан бэ гэсэн ингээ челленж юу комеди болсон чинь тэр ингээ нэмээ бодоод утсан чинь бид нар чинь 2 тонн гарна өөхийг хассан байгаа байхгүй тэр өдөө юу гэдэг хасагдсан хүмүүс нэг 5 10 хоногийн хугацаанд ч юм уу. Монгол хүн гэдэг бол Монголын баялаг гэдэг бол Монголын алт юм уу нүүрс ч юм уу энэ биш. Монгол хүн гэдэг бол Монголын баялаг гэдэг бол чи бид одоо Монголд байгаа бүх хүмүүс маань Монголын баялаг байхгүй. Монголын баялаг нь өөрснөө 40 50 хүрэхгүй өнгөрөөд Монголын баялаг маань өөрснөө одоо юу гэдэг бохирдолд нэрвдээд Монголын баялаг маань бүгдээрээ дэлхийд амархан хөвгтөрөө сүүлээсээ 4 ч юм уу 3 ордог байгаад ах юм бол Монгол баялаг байхгүй байна гэдэг бид нэр ойлгох хэрэгтэй байна. Энэ утгын дээр бид нар Монгол хүн бүхнийг яг энэ цагт хайрлаад Монгол хүн бүхнийг яг зүгээр бид нар өөрснөө дэмжиж одоо юу гэдэг те ямар нэгэн одоо хүнээс хүлээлт үүсгэхгүйгээр
Өөрснөө Монгол хүн бүхэн маань өөр өөрснийхөө төлөө тэмцээд Монгол хүн бүхэн минь эрүүл бие дотор саруул ухаан орж чадах юм бол одоо нөгөө нэг хүсэж байгаа бүх зүйл чинь биднэрт ирэх юм байна. Өөрчлөлт гэдэг нь ерөнхийдөө өөрийгөө өөрчилнө гэдэг бол бус зүйлийн өөрсдийн эхлэл гэдгийг л бид нар сайн ойлгох ёстой. Тийм болохоор өдөр болгон дасгалаар хичээлээрээ тэгээ нэг нэгэндээ сайн сайхан эрүүлийг бас өргөж чаддаг байх хэрэгтэй гэж хэлмээр байна. За баярлалаа. Баярлалаа танаа хамт олно. Го. Okay! Okay!